Hi guys, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, өнөөдөр яах гэж байна вэ гэвэл би машинаа зарах гэж байна. Анх Солонгост ирээд энэ машиныг өөрийнхөө нэр дээр авч байсан. Машинтайгаа туулсан километр бүр маш их үнэ цэнтэй байсан юм шүү гээд хамгийн сүүлийн удаа машинаа ухаалганд оруулж байна. Надтай 130 мянган километрийг хамтдаа туулсан машиндаа баярлалаа. Угаалганаасаа гараад машиныхаа нэрийг шилжүүлэхээр явна. Машины нэр шилжүүлэхэд худалдагч, худалдан авагч нарын цэнхэр үнэмлэх нь байх хэрэгтэй. А хоёулаа байхгүй тохиолдолд нэг нь байхад болно. Гэхдээ цэнхэр үнэмлэх нь байнга хэрэгтэй байна. За, тэгээд түлхүүрийг гардуулаад явган хоцорсон яаж зүгээр авах уу, гэр лүүгээ хүргүүлээд авна. За, ингээд алтан шар зам нь өлзийтэй байг ээ гээд өчнөө олон километрийг туулаарай гээд хамгийн сүүлийн удаа баяртай гээд явууллаа.